작은 덕을 설 덥사마 화로티 어도 니쿵게 길친게 저지자요 티엔 누크로서 사스카리 미흐텐 위삿 샬바다 대해도 나 대해도 울슨 야가든 걸 예자마가 사나 저흥흐툴 되게 아파서 바스 인게 아 바스 인게 에이치는 인게 흑대자 터바스 울득 되게 바스 아 바스 우아이 아우 예제가 사나대는 인게 울득 누군 자가도 저흥 은찬 바스 윌라드 예자부가진 하른 은고 구게 다한 하른 예자부가치고 가달다 том хүмүүсийг эсвэл хайраага гондоохч юм уу тэрийг ингээд гондоохоо л ингээд уйлтий. Загна дагуултэлтий. Үний гондоохоор уйлнаа. Гондмоор юм хэлээл. Үйлчт. Бас нөлөөс нь гой. Мөхтэй төрөл үлддэг. Эхтэй төрөл үлддэг. Ээж ээж гомдохоор. Ингээд найзуудтайгаа алах таныг бол жолоохоол. Ханийд манд коно үзгээл өвөлтийн юм гараад өөчтөг шүүд. Юмыг нь алга болгоо хулгай заах бас өндөр зүйл тавих үлгүй байгаа зүйлийг нь туслахгүй байх. Сэтгэл зүйнх нь өвдгөөл бас өвд өөлдөг. Би зодуудхаад үүдэн шүүд. Аа буруу хийгээд хитэн тохиолдол үүд. Би зүгэл миний дуртай амиг хүүхгүй ахаан шүүд үйлчдэг. Гондол тэгжихгүй юу? Хүмүүсээ биин биин гондоодог. Тэгэхэр үйлдэг. Монгол телевизээр Нямгараг бүр 19 цаг 30 минутаас хүлэн авч үзээрэй. Ивэн тэтгэгч хайр түгэй Мобиком.